Хаясын багчуудын нэвтрүүлгийн ивент тэтгэлт гүнжийн үртэй гүтчэг нэмэг. Нэвтрүүлгийн ивент тэтгэлт 3 төрлийн жимстэй хамттай гадаж хэр кисмин. За ингээд бяцхан найзтайгаа танилцъя. Сайн уу? Сайн уу? Оо, манай бурчаг найз шүү дээ. Бурчгар үртэй юм шүү дээ. Ямар хөөрхөн юм бэ? Хин гэдэг вэ нээ за? Наваг дойч. Хэд настай? 5. Тав дөрчөө. Чиний үс чи угаасан юм бурчгар юм уу? Чи юм бурчгар болгосон юм уу? Би хийн хэлсэн. Вау! Хийм хэлсэн чи тээ. Ясто гой зөгч шнэ за. Ямар авист ирсэн бэ? Сүлэг. За. Дуу байгаа юу? Баггүй. Ойлго байгаа юу? Баггүй. Шүлгээс өөр юу байна? Шүлэг баггүй. А шүлэг тэгээ болцно уу? За за. Түл нээцгээ бүгдээрээ шүлгийн сонсё. Тэгээ. За гой юм шиш байна за. За. Там башаа тагаад болно. Даажиг тагаа малгаан өвс мандах буудаанд үтэ малмаа шүлэнд үтэ хүүхд үе удаад үшнээ би хийд өгнө. Байлаа тагаад багшигээ бааш нэг дэгий өгнө. Саний шүлэг хийж ажилтсан. Багш. Саний шүлэг чийжл гэд хитүү байсан уу? Аа. Юу хитүү байсан? Амар олон мөртэй байна уу те? Аа. Наза гэр гэртегийн энтэйгээ амьддаг вэ? Аав, ээж, анаа, ах. За гэргэндээ амьддаг бол гоё мэнчлэгээ өр гэдэг үү наза? Аа. Гэр үлтэй айдаа шүү. Оо, тийм ээ. Гэргэн бүгдээрээ цугтаар үлдэж байгаа шүү дээ. За. За, үгүй наза нэг өсөлт авчих чи те? Тэгье. Наза, амтэн дээр алтай яах тэр юу вэ? Най. Оо, ямар мундаг юм бэ? Ингээд хаяслык хөрхөн найзыгаа бүгдээрээ тоглоомын болондоо хөрье. Тоглоомын болондоо тавтай байрлах хөхтөөд ээ. Чи бэлэн үү найзаа? Бэлэн. За тэгвэл хацын хөргийг эхлүүлцгээе. Энэ үндэг мэдгүй. Мэдгүй. Ямар мэдээ ээ? Поко айс ти тийм ээ? Асуултаа сайн сонсоорой нэ за. За. Жилд хэдэн өдрөл байдаг вүлээ? Юу? Баярлалаа. Найз маань асуултандаа маш амжилттай хариулсан болохоор бэлэгтэй таатай үедээ урьж байна. Бэлэгтэй таа маань эхэлж байна. Ингээд таануудыг харцгаая. Бэлэгтэн дээр 1-10 хүртэл таанууд гарч ирж байна. Таа болгоны ард бэлэг байгаа шүү. За яна за. За. Дуртай таагаа хэлээрэй. Хоёо. Найз маань 2-ын 5-ыг сонголоо. Хамгийн амттай чокопай. Мөн найзыг маань аяса мондөг үзүүлсэн болохоор нэвтрүүлгийн ивент тэтгэгчийн гарын бэлгийг өгч байгаа шүү заяа. За. Аяслык найз маань тоглоомын болонгаа амжилттай дуусглаа. Найздаа аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ярьж байна. Баяртай. Баяртай.